За бид бас одоо энэ гадаад зээлээ төлөх, дотоод зах зээлээ тэлэх, иргэдийн ажилтаа өрхөө орлоготой байлгах гээд за заашлахын бол цар тахалтай тэмцэх энэ бол бас одоо үргэлжлэх магадлал өндөр байгаа. Тэгээд энэ ихлүүлсэн агаар орчны бохирдлоо багасгах ажлыг үргэлжлүүлэх гээд хурдтай мэдрэмжтэй бас уян хатан төрийн одоо бүх шатны байгууллагуудын үйл ажиллагааг үйлдүүлж ажиллах энэ шаардлага байгаа учраас энэ бүхнийг ерхий сайд маань бас тооцож аль яамд ямар асуудлуудаа хамаатуулж хариуцуулах уу гэж ингэж бодож сайтар төлөвлөж оруулж ирсэн байхаа гэж бодож байгаа. Энэ хүрээнд бол бас энэ соёлын яамны асуудал. Энэ бол маш чухал асуудал урчиж байгаа гэж бодож байна. Энэ бол зөвхөн соёл урлагийн салбарыг хөгжүүлэх тухай тэр хүрээний асуудал биш. Энэ бол Монгол хүний эрүүл амьдрах, боловсролтой байх, чадвартай байх, иргэний хариуцлагатай байх, төлөвшөлттэй байх, Монгол хүн ирнэ гэж ямар төвшөнд хүрсэн байх ёстой гэдэг асар чухал ачаал хөлтэй юм асуудал. Тэгм учраас энэ асуудлыг бол бас дэмжиж байгаа гэдэг хэлье. За мөн энэ бол бас бид нар ахуй зам дэд үтсийн асуудал ирсээр бол хүний хөгжлийн асуудал айцсан. Тэр энэтэй ч гэсэн бас холбоотой асуудал гэж ингэж ойлгож байгаа. Тэр энэ боловсрол шинжилгээ ухааны сайдын эрхлэг хүрээнд бол зөвхөн боловсролын тогтолцоо хөгжүүлэх асуудалгаар оролцсон байна. Энийг бол хүний хөгжил боловсролын тогтолцоо хөгжүүлэх асуудал гэж бас оруулах боломжтой байхаа. Энд дээр тийм боломж байна уу гэдгийг бас харж үзээрэй гэж. Нөгөө талаараа энэ ном хэвлэл гэдэг асуудлыг энэ боловсролын сайдын хүрээнд оруулсан байна. Энэ ном хэвлэл гэдэг асуудлаа соёлын сайдын хүрээнд оруулах нь зөв байхаа гэж бодож байгаа. Сурах хүч гэдэг зүйл бол бас энэ боловсролтой хамаарч ном хэвлэл цахим бичвэр гэдэг нь хаана байх уу гэдгийг үлдэлтэй холбоог нь хангаж ажиллахгүй бол энэ өөрөө бас давхцал бас цаашдаа үр дүн гарах тал дээр айлхал дээр нь бас жоо ойлгомжгүй асуудал гарах байх гэж ингэж бодож байна. Дараагийн асуудал бол энэ Монгол улсад ер нь төр хувийн хөвчлөл аль салбарт хүний нөөцийн асуудал, хүний нөөцийн хомсдолд орцсон. Тэр энэ салбар бүрт байгаа салбарын үйлдвэрлэл үйлчлэх ажлын байрыг нэмэгдүүлэх гэдэг дээр бол салбарын боловсон хүчнийг хөгжүүлэх асуудал гэдэг дээр онцгой тусгаж өгөхгүй бол салбарууд ерөөсөө боловсон хүчнэгүй болсон учраас төрийн ч ажил явдаггүй, хувийн ажил ч явдаггүй ийм хүндрэлтэй байдал хаана бий болсон орнуудад ч тийм. Тэгэ энийг бас нэг анхаараач гэж. За эцэст нь бол энэ салбарын хүний нөөцийн асуулаас гадна энэ агарын бохирдлыг бол бүх юмд хариуцуулж өгдөг зөвөө. Ингэж байж бол энэ Улаанбаатарт эхлүүлсэн, ерөнхий сайдын эхлүүлсэн, засгийн газрын эхлүүлсэн том ажил цаашаа үр дүнгээ өгнө. Өнгөрсөн хугацаанд бол иргэд одоо дуршээ хэмнэх үедээ хэмнэж даарах үедээ даарч за тэгээ засгийн газрын бодлого шийдвэрээ бүх хүн одоо шат шатандаа үйлдүүлж ажилласны үр дүнд бол бас тодорхой үр дүн гарсан. Гэхдээ энэ цаашаа бол өсвөө хэрсдэлтэй юм цаг үе байгаа. Яагаад гэвэл одоо төрс төлдөгөө нийлүүлэх за тэгээд одоо үйлдвэрлэлийн үйл ажиллагаа хэвээ явуулах. За тэгээд өсвөө одоо аймаг орнууд төрөө шиглсэн ажлуудыг хийх үндэсний хэмжээнд агарын бохирдлыг бууруулах том одоо зорилт байгаа учраас энэ яамдууд ер нь хариуцулж өгчөөд яг ажил хурл болохоор асуудал болохоор хэдэн дарга нар ирдэг эзэнгүүдэд хайдаг орон нутгад нь хайдаг. Тэгээд одоо орон нутгийн хэдэн доош шатны хүмүүс махаа идчихээс одоо үйлдвэрлэлийн хэвийн үйл ажиллагаанаас эхлээд савлах боох за хүргэх төлбөр тооцоо гэдэг ингээд оролцохгүй юм байдаг. Тэрүүлэх газар маань бас одоо яг энэ үйлдэлтэй холбоогийн хангаж ажиллах тал дээр яамдуудад бүтэд дотоод бүтэд зохион байгуулалт дээр маш сайн одоо анхаарахгүй бол эцэст нь бол тэгээд бас энэ үр дүн за амтар асуулт байна. За амсаан гүшүүний асуултанд хариулъя. За таны сайн хэлсэн чиглэлээр бол биднээс нэлээд анхаарч ажиллаж байгаа. За энэ агарын бохирдлын асуудлыг бүх одоо салбарын сайдын эрхлэх асуудлын хүрээнд тавьж байгаа шиг за хүний нөөц иргэдийн одоо хөгжлийн асуудлыг бол одоо тантай санал нэг юм одоо ингээд тавих бол болцоо бас бол байна. За энэ удаадаа бол биднээс өмнөх доктортой байх ерөнхий зарчмынхаа хүрээнд энэ одоо үтсээ үргэлжлүүлээд аваад яваа гэдэг ийм асуудлыг тавьж байгаа. За дунд болон урт хугацаанда бол
За саний хэрэгцээ асуудлуудыг бүрэн тусгаад явах хөрөн болцсон бол байгаа. За тэр ном хэвлэл гэдэг маань дотроо тэр одоо нөгөө боловсролын сайдын их асуудлын хүрээндүүд байж байгаа. Ерөнхий боловсролын сурах бичиг мэл чинь бүх асуудлууд хамралтай дарама. Тийм учраас энэ өмнөх одоо байж байгаа хуулинд ном хэвлэл гэдэг энэ чиглэлээр эрхлэх асуудлын хүрээнд бол тусагдсан. Тэрийг бол хэвээр нь тусгаад явж байгаа юм аа. За болдын жохлон гүшүү асуулсан.